За та бүхнийг өдрийн амланг айлтгая. За мэдээж хэрэг энэ банкны тухай хуулийн дээр одоо банкны тогтвортой байх, хамгаалалттай байх, найдвартай байх, шинэчлэл гэж томоохон асуудлууд тусаж байгаа хаа. Тэгээ би нэг зүйл дээр анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Хит хитэн зүйл залт оруулж өгөөч гэдэг төсөлтийг хэлэх гэж байгаа юм аа. За өнөөдөр хөвлийн бэрхшээлтэй хүмүүс бол хүн амын маань бас тодорхой үе үргэлжлэж байгаа энэ цаг үед нэгэнт одоо бид банкны үйлчилгээг тэдгээр асуудалтай хүртээмжтэй байх энэ асуудал дээр бас ихээхэн анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Өнөөдөр харааны бэрхшээлтэй иргэд маань гарын үсэг зурагтай хүртэл одоо нэрийн баталгаажсан данс хэрэгжилж байгаа. Гэтэл банкн дээр очиод баталгаажсан дансыг одоо тэ дардсыг бол ашиглахгүй заавал өөрийн биеэр ирэх. За ингээд маш олон асуудал үүсдэг. Нөгөө төгөр өнөөдөр хэдийгээр одоо бид нар одоо цахимчсан шинэ технологи ашиглаж тийм ээ мобайл банк, цахим банк, вебсайтууд гэдэг ATM, POS машин гэдэг янз бүрийн ашиглаж байгаа. Энэ бүхэн дээр одоо хөгжлийн бэрхшээлт иргэдийн асуудлыг бас бид нарийн одоо чухалчилж одоо оруулж өгөхгүй бол эдгээр асуудлууд маш том хүндрэл үүсдэг. Би зүгээр залтаар нь сандаа хэлье. За банкны хуулийн 3.1-ийн 9-р залтын дараа 3.1-ийн 10 гэж нэмээд банкны үйлчлэгийг хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй хүргэх гэж банкны барилга байгууламж хөгжлийн бэрхшээлтэй хүн одоо бие даан одоо оролцох төр боломжийг нээхэд тулд хүртээмжтэй байлгах гэдэг ийм тодорхой зүйл залтыг нэмэж өгөөч. Та хөгжлийн бэрхшээлтэй иргэн бие даан ашиглах боломжтой шаарлалтад туслах үйлчлэгийг хангах гэж. За нөгөө төгөр 11.2 дээр гарын үсэг харааны бэрхшээлтэй харилцагчийн гарын үсгийн баталгаажсан дардас бүхий гэдэг ийм зүйл залтын нэр томьёолог нэмж өгөөч. За мөн 16.1-ийн 5 дахь залтын дараа 16.1-ийн 6 дээр банк нь хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй үйлчлэгийг өгөх журмыг баталж хэрэгжүүлэх бөгөөд за тухайн журамд хөгжлийн бэрхшээлтэй харилцагчийн онцлог ялгаатай байдлыг хүндэтгэн гарын үсгийн дардсыг бүлээн зөвшөөрөх цахим болон цахим бус хэлбэрээр нийтэд хүргэж байгаа банкны бүх төрлийн үйлчлэгээ болон төхөөрөмжөнд хөгжлийн бэрхшээлтэй хүний онцлог хэрэгцээнд нийцсэн бие даан ашиглах боломжтой байх хөгжлийн бэрхшээлтэй гих шалтгаанаар банкны альва үйлчлэгээ за тэр дундаа зээлийн үйлчлэг Аа жаргал магш нэмэлт юм байна. За очлаа. Тэр энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ цахим бус хэлбрээр нийтэд хүргэж байгаа банкны бүх төрлийн үйлчлэгээ болон төхөөрөмжөнд хөгжлийн бэрхшээлтэй хүний онцлог хэрэгцээнд нийцсэн бие даан ашиглах боломжтой байх хөгжлийн бэрхшээлтэй гих шалтгаанаар банкны альва үйлчлэгээ тэр дундаа зээлийн үйлчлэгээ үзүүлэхээс татгалзахыг хориглох тухай тусгай заалт оруулж өгөөч гэдэг хүсэлт ирсэн байнамаа. Би хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ энэ та санал хүсэлтийг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах үүднээс эмгтээчүүдийн бүлгээ төлөөж ажиллаж байгаа хүний хувьд энэ саналыг уламжилж байна. Тэгэд энэ зүйл залтуудыг тусгаж өгөөч гэдэг хүсэлтийг одоо ажлын хэсэг бодоод байнгын хороонд хургуулж байна. За ажлын Ганнибал ямар төч юм бэ? За жарам гишүүний асуултанд хариулъя. За мэдээж хэрэг бол банкны үйлчлэгээ бүх иргэдэд бол ижилтэгш өртөх шаардлагатай. За яг энэ орж ирсэн нэмэлт өөрчлөлтөөр бол бид нэр энэ асуултыг бол хүндэж болохгүй байхаа гэж би бодож байна. Гэтэ Монгол банкны хуулийнхан энийг бас тодруулж хариулж өгнө үсттэй. А банкуд арилжааны банкуд өөрөөх үйл ажиллагаанда бас нийгмийн тий хариуцлагын хүрээнд энэ асуултуудыг бас хэрэгжүүлдэг. Гэхдээ энийг бол Монгол банк тодорхой хэмжээгээр бас шаардах бас ирэх байгаа хаа гэж бодож байна. Би Монгол банкныхан илүү тодорхой хариулна үсттэй. 83 логсроо хэрхэлж бедрангийн логсроо хэрхэлж. За, жангмагшины асуултанд хариулъя. Тэгээд нийгмийн хариуцлагатай холбоотой их зөв саналууд гарч ирж байна гэж бодож байна. Тэгээд яг нь банкны хууль бол ерөнхийдөө нэг банкны үйл ажиллагааг зохицуулдаг хууль учраас Монгол банк өөрөө одоо банкуудыг хянан шалгах бас тодорхой хэмжээний бас өөрийн журмаар зохицуулдаг зохицуултууд байгаа. Энэ зохицуултынхаа хүрээнд бол саяны асуудлуудыг шийдэх боломжтой хоо гэж харж байгаа. За Монгол банк харин сүүлийн үед гаргаж байгаа мөнгөн тэмдэгт дээр бол харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан ийм гараар тэмтрээд яадаг ийм мөнгөн тэмдэгтийнхээ одоо дэвсгэртүүдийнхээ ялгаа том жижигээр нь ялгаатай ийм олон улсын жишиг стандартад нийцсэн ийм тэмдэглэгнүүдийг бий болгосон. За энэ утгаараа бол бас тодорхой юмнууд гарч байгаа. За банкуудыг бол бид хэд арилхаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан орж гарах гарцсан дээр нь за ATM машин хэрэглэх, за гар хөлөөсөө зурх энэ дээр нь бол өөрийн дотоод журмаараа энийг бол зохицуулж өгч чадах байхаа гэж бодож байна. За одоо хэрхэн хөшөө бүх чулууны бүрд орж байна.